бол асуудлыг авч хилцэн. За тухайлхан бол хэдийн одоо манай улсын бэлчээрийн даац хэтэрсэн учраас махны экспортыг нэмэгдүүлэх чиглэлд бол анхаарч ажиллана. Өөрөөр хэлэх юм бол энэ чиглэлд одоо илүү ахиц төвшил гаргана гэсэн ийм зорилт дэвшүүлээд байна. За өчигдөр бол улсын хурлын гишүүн пүрүүдэрч мэдээлэл хийж энэ махны квот олохдоо бол авилгын асуудал явагдаа гэсэн ийм тайлбарыг өгсөн. За өнөөдрөөс энэ асуудал дээр салбарын сайд улаанаас бол хэвлэлийнхэн бол тайлбар авсан байгаа. Тэгэхээр махны экспортыг ердөө 10 гаруй компани нэрээр мах экспортлох экспортлдог. За үүнээс одоо үлдсэн компаниудын хувьд мах экспортлохын тулд тухайн компаниудад одоо авилга өгдөгөө. За 1 кг адууны мах тутамд 12 юаны төлбөр одоо өгдөг гэсэн ийм мэдээллийг бол хийсэн. За энэ асуудалд одоо салбарын сайд хариулахдаа ямар нэгэн одоо квот олоход авилгын асуудал бол байхгүй гэдгийг хэлж байгаа. За 2020 оны хувьд бол ямар нэгэн компанид одоогоор л мах экспортлох квот олгоогүй гэсэн ийм тайлбарыг өгч байна. Ингээд үзэгч та бүхэндээ салбарын сайд энэ тайлбарыг хүргэе. Тэгэхээр 20 онд Монгол улсаас хэдийн хэмжээний мах экспортлох вэ гэдэг хэмжээг бол хүнсний аюулгүй байдлын зөвлөлөөр хэлцээд хэмжээг нь бол тогтооцсон байгаа. За энэ тогтоосон одоо хэмжээний махыг экспортлохдоо хинээр одоо нэг экспортлох зөвшөөрөл өгөхөө гэдгийг л хууль журмын дагуу сонгон шалгаруулалтаар шийднэ. Хүнс хөдөө аж ахуйн яамн дээр 20 оны хуваар квотыг олгосон одоо энэ сонгон шалгаруулалтын ажлууд явагдаагүй байна. Явагдаагүй байгаа. А ер нь одоо энэ сонгон шалгаруулалтанд оролцох одоо компаниудын саныг одоо ил тодор зарлаад яамн дээр хүлээж авсан байгаа. Тэгэхээр квот өгөх ажлыг бол одоо хараахан шийдээгүй. А энэ бол одоо сонгон шалгаруулалтын шатанда байгаа асуудлаа гэдгийг та бүхэн маань нэгдүгээр анхаарчаарай. За бид энэ сонгон шалгаруулалтыг явуулахын тулд мэдээлэл ил тодор бүх мах үйлдвэрлэх одоо албан ёсны зөвшөөрөлтэй үйлдвэрүүдэд олгож байгаа. Энд бол бүгд хинэнч оролцох бүрэн эрхтэй. Ингээд одоо хоёр улсын хооронд мах экспортлох, импортлох одоо шаардлага техникийн нөхцөлийг болцлыг хангасан тэр компаниуд бүгдээрээ оролцох боломжтой. За энэ дээр бол одоо 20 гаруй одоо ийм үйлдвэр аж ахуйн газраас санал ирсэн байгаа. Одоогоор хинэнч албан ёсны зөвшөөрөл өгөгдөөгүй. За 19 оны хувьд бол одоо бид нар 47 мах боловсруулах үйлдвэртэй сонгон шалгаруулалтаар одоо тохиролцож гэрээ байгуулж ажилласан 47. За одоо бол энэ жилийн хувьд бол төр төрлөөсөө хамаарад одоо саналуудаа бид одоо яг аваад явж байна. За энийгээ бол журмын дагуу шийднэ гэдгийг одоо би тав хүнд бас хариуцлагатай хэлмээр байна. За тав хүн нэг байдлыг ойлгоорой. Бүгдээрээ мэдж байгаа гэж ойлгож байна. Өнөөдөр манайд үйл ажиллагаа явуулж байгаа 100 гаруй мах боловсруулах бэлтгэх одоо ийм үйлдвэр чехүүд байна. За энэ дотроо бол бас төрөлтэй 7-ны аргаар боловсруулдаг нэг хэсэг байна. За мах махан бүтээгдэхүүн, эцсийн бүтээгдэхүүн хийдэг хэсэг байна. За нэг хэсэг нь зүгээр нядлагааны мал төхөөрөх үйлдвэр чехүүд байгаа. Энэ үйлдвэр чехүүдийн хичнээн нь гадны хөрөнгө оруулагчдын оролцоотой байгаа вэ гэдгийг та бүхэн аяндаа мэднэ. Энэ өмнөх жилүүдэд бий болсон нөхцөл байдал шүү дээ. Үндсэндээ манай махны одоо энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа боловсруулах болоод төхөөрөх үйлдвэрүүдийн дийлэнх нь одоо хятадын хөрөнгө оруулалттай компаниуд үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ нь л одоо хөрөнгө оруулалтыг буруудах арга зам байхгүй. Харин хөрөнгө оруулсан аж ахуйн нэгжүүд Монгол улсын хууль дүрм журамд нийцүүлэн үйл ажиллагаагаа явуулах учиртай. Бид одоо ийм л шаардлагыг хатуу тавьж гээ. За энэ чиглэлээрээ бол 19 онд бол одоо нилээд олон асуудлыг бид нэр цэгцэлсэн. Ингээ гарал үүслийн баталгаагүй мах бэлддэг. Техник технологийн шаардлага хангаагүй нөхцөлд нийтийн хэрэгцээнд зориулан мах үйлдвэрлэдэг. Тэр чүтээ хэл экспортод гарах бүтээгдэхүүнийг бэлтгэдэг. Ийм байдлуудыг бол бид одоо хяни шалгаад бүгдийг нь одоо техникийн нөхцөлтэй, стандарттай, журамтай дүрмтэй болгосон. Энэ болзол нөхцөлөө хангасан үйлдвэрийн газруудтай бол яам бодлогын гэрээ байгуулж ажиллаж байгаа. Бид түрүү хэлээ 47 байгууллагатай бид нар бол албан ёсны гэрээтэй арилцсан одоо хүлээх үүрэгтэй байгаа. Энэ гэрээнд тусгагдж байгаа гол асуудал бол нэгдүгээрт махыг одоо хаанаас бэлдэж ийнө вэ? Гарал үүсэл тодорхой байх хэрэгтэй. Энэ бол одоо Монгол улсын эрүүл бүсээс одоо маха бэлдсэн байх хэрэгтэй.
За нөгөө талаар одоо мал сүргийн бүтэц бэлсэрийн даац мал сүргийн бүтэцтэй уялдуулан одоо тодорхой хуваар бодлогын зохицуулалттайгаар бэлтэх ёстой. Энэ үл одоо хуулиар тогтоогдсон үндэсний аюулгүй байдлын тухай хуулинд байгаа үндэсний аюулгүй байдлын зөвлөөр зөвшөөрөгдсөн квот эрхийн хүрээнд одоо явагддаг. Түүнээс биш улаан сайд дураараа нэг квот олгоод одоо мах үйлдвэрлээд байгаа юм биш. Засгийн газраас одоо хуулийн төсөл боловсруулж пүрэвдэрч гүшүүн санал авахаар ирүүлсэн байлээ. Засгийн газар дээр ингээд ярихад бол энэ квот олгосон нь бол улаан сайдын бүр утаа үйл ажиллагаа. Тийм учраас огцруулнаа ийм хууль санаачилсан гэсэн байлээ. Тэгэхээр одоо квотыг бол хуулийн дагуу олгож байгаа. Хуулиас зөрчсөн ямар ч үйл ажиллагаа яваагүй гэдгийг би хариуцлагатай хэлмээр байна. За ингээд боловсруулах болоод одоо энэ мах бэлтгэх үйлдвэрүүд тавьж байгаа хоёр дахь шаардлага бол одоо энэ бэлтгэсэн мал махыг бол иж үрэн боловсруулна гэдэг шаардлага тавьж байгаа. За өмнө нь одоо ямар нөхцөл байдал бий болсон гэхээр зэрэг ерөөсөө компаничилж богино хугацаанд их хэмжээний мах бэлдэж зөвхөн турга махыг ашиглаад ингээд дайвар бүтээгдэхүүн, арьс шир, толгой шир, бусад бүтээгдэхүүнийг бол хог болгож хаяж байгаль орчныг их хэмжээгээр бохирдуулсан явдал гарсан. Ийм байдлыг бол одоо бид бүгдээрээ мэдчихэж байгаа. Ийм учраас цаашдаа ийм байдал гарахгүй үднээс бид нар аль болохоор иж бүрэн боловсруулах шаардлага тавьж байгаа. Арьс ширээ одоо яаж бэлтгэх вэ? Хаана хинд борлуулах вэ? Гэрээ контракт байгуулсан байх ёстой. Дотор бүтээгдэхүүн, дайвар бүтээгдэхүүнээ яаж боловсруулах гэж чинь тэр жилийн хэл одоо ясаа одоо яах гэж чинь. За эцэст нь одоо хог болж хаягддаг гэж одоо үздэг шивс цусаа одоо хаана одоо яаж энийг байгаль орчинд сөрөг нөлөөгүйгээр одоо дарж устгаж ийн гэдгийг хүртэл одоо харилцсан тохирсон ийм одоо нөхцөлийн дагуу бид нар бодлогын гэрээ байгуулж байгаа. Энэ бодлогын гэрээ байгуулсан одоо аж ахуйн нэгжүүдтэйвэл бид нар одоо экспертэнд гаргах зөвшөөрлийг олгож байгаа. За экспертэнд мах гаргах зөвшөөрлийг өнөөдөр хэн авах вэ гэхээр одоо хоёр улсын өөрөөр хэлбэл экспортлогч импортлогч улсуудын хооронд одоо тохирсон хилийн хориочор мал эмнэлгийн ариун цэврийн шаардлага протоколын нөхцөлийг бүрэн хангасан эрхтэй аж ахуйн нэгжүүдэд өгч байгаа. Манай саядд нэг эмэгтэй хандсан. За тэгэхээр мөн засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар хөгжмийн зохиолч төгөлдөр хуурч Чинбатын эмчилгээний зардал зориулж 10 сая төгрөгийн дэмжлэг үзүүлэхээр шийдвэрлсэн байна. Дараагийн мэдээ хүргэе. Мэдээллийн технологи програм хангамжийн салбарыг хөгжүүлэхэд таатай боломж бүрдүүлэх харилцан мэдээлэл солилцох хамтын ажиллагааг нийслэлд эхлүүлсэн байна. Нийслэлийн шинжилх ухаан үйлдвэрлэл инновацийн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар болон захим хөгжил ирээдүй нийгэмд үйлчлэх төрийн бус байгууллага хамтран ажиллахаар болсон байна. Хамтын ажиллагааны хүрээнд залуус руу чиглэсэн олон ажлыг хамтран хэрэгжүүлэх юм а. Тодруулах юм бол нийслэлээс хэрэгжүүлж байгаа 100,000 программист төслөөр дамжуулан мэдээлэл технологи програм хангамжийн чадварлаг боловсон хүчин бэлтгэх зорилготой програм хангамжийн сургалтыг энэ оны 2-р сараас эхлүүлэх юм а. Программын хилийг анх шатнаас эхлүүлэн гүнзгийрүүлэн үн төлбөргүй явуулахар төлөвлөсөн байна. Сургалт програм хангамжийн талаарх ойлголттой тус чиглэлээр суралцах чинь хүсэлтэй, ирмэлзэлтэй бүх хүмүүс нээлттэй байх юм байна. Одоо нийслэлийн төвд байрлах хангар дэсвүүдтэйг холбогдъё. Манай нэвтрүүлэгч Алтан баг нь 2-р зочинтойгоо ярилцахад бэлэн болоод байна. Энэ удаа бид